зохиолч Эдгар Аллан По. М. Вальдемарын хэргийн баримт. Энэ түүхийг би яг бодит болсон явдлынхан дагуу ямар ч чимэглэлгүй өгүүлэх болно. Хэрв үнэн гэдэгт нь эргэлзвэл үүнийг сонссон хэн ч тэгхэн зүүн хэрэг. Гэвч энд өгүүлэх зүйл бол өөрийн нүдээр харж чихээрээ сонссон баримт юм. М. Вальдемар хэмээх эр удаан хугацаанд уушигны сүрээ өвчнөөр шаналж байлаа. Түүний үхэл ойртсныг эмчмнэр бүр мэдэж байсан. Гэвч нэг л асуулт намайг зовоож байв. Хүн үхэх тэр мөчөд гипнозд орсон байвал яах вэ? Бид туршилт хийхээр шийдэв. Үхэхийнх нь өмнөх орой Вальдемарыг орон дээр нь хэвтүүлж эмч нар гэрчүүдийг цуглуулав. Түүний царай цонхиж нүд нь хонхойсон, амьсгал нь бараг мэддэхгүй байв. Би гипноз эхлүүллээ. Та унтаж байна. Та нам тайван байна. Вальдемарын нүд айжмаар шилэн мэт болж хөдөлгөөнгүй болов. Тэр мөчөд нэгэн эмч чухал мэдгдэл хийв. Тэр одоо үхэж байна. Би асуув. Вальдемар, та унтаж байна уу? Түүний уруул хөдөлсөн ч ямар ч амьсгалын чимээгүйгээр нэгэн дуу гарлаа. Энэ дуу амьд хүнийх биш. Үхсэн ч биш байв. Үгүй. Би унтаагүй. Би үхсэн. Өрөөнд байсан бүх хүн дарагдсан мэт чимээгүй болов. Түүний зүрх цохилгоо болсон. Амьсгал алга. Би нь үхсэн. Гэвч тэр ярьж байв. Ийм байдал 7 сар үржиллээ. Вальдемар хөдөлдөггүй, амьсгалдаггүй. Харин гипнозын байдал хадгалагдсан хэвээр. Биеийн задралгүй, амьдаж биш, үхсэн ч биш. Эцэст нь бид шийдвэр гаргав. Түүнийг сэрэх ёстой. Би гипнозыг тайлах үгсийг хэлв. Тэр мөчөд Вальдемарын бие аимшигтай гарч ичирч уруул нь огцом нэгтлээ. Амнаас нь гарсан дууг үгээр илэрхийлэхийн аргагүй. Бурхан минь. Нин даруй. Намайг унтуулаач. Дараагийн секундэд түүний бүх бие нэгэн зэрэг задарч мах, ясна, шингэн ялзрал болон нурлаа. Орон дээр ямар ч хүн үлдээгүй.